тооцогддог юм боломжтой байж ирлээ л дээ. Гэтэл төсөв давсан учраас бас л тооцогдох гэж байна. Гэхдээ зарцуулъя гэж. Төсвийн докторжуулалтын санд мөнгө хоримтлуулна, илүү гарсан орлогоо төвлөрүүлнэ гэд хуулийн дагуу боломж байдаг. Гэтэл нөхцөл байдал ингээд хариуцлага сахилгаатай холбоотой асуудал хөндөгдөг л. Энэ асуудлыг одоо судлаачид юу гэж харж байна гэдэг байдлаар хөндөж үзүүлж байгаа юм. Тэгэхээр төсвийн олон хууль байна л да. Удирдлага санхүүжилтийн тухай хууль, төсвийн хууль, төсвийн доктортой хуулийн тухай хууль гэдэг. Энэ хууль сахилга баттай байх нь хариуцлагаас бас нэг хамаарч байгаа асуудал байна л да. Хариуцлага алдсан бол ямар хариуцлага хүлээл гэж байна гэдэг нь тодорхойгүй. Тэгээ энийг ч гэсэн олон улсын валютын сан хөтөлбөрөөр хэрэгжүүлж явах хугацаанд энэ оны 8 сард бас эдийн засгийн байнгын орны дараад хэлсэн билээ. Улсын хурл хандаж хэлсэн гэсэн үг л дээ. Энэ нь за экспортын орлого чинь сайн байгаа юм байна. Төсвийн орлого чинь давж байгаа юм байна. Гэтэ та бүхэн сахилгаатай байна. Төсвийн сахилгаатай алдагдаж байна гэж. Төсвийн сахилгаатыг ер нь та судлаач хүний үед ер нь хаана нь тийм алдаа завхрал гэх юм уу да асуудал гараад байна. Яг нь төсвийн сахилга бат гэхээр нэлээ өргөн хүрээний асуудал багтана л да. Энд зөвхөн хууль байгаад хуулиа хэрэгжүүлэх гэдгээс гадна бас тэ дунд хугацаагаар төлөвлөх тийм ээ. За тэгээд төлөвлөснийхаа дагуу одоо яг төлөвлөгөөний зарцуулах тэ ингээд хайлагнах гэн бүх үйл явц багтж байгаа. Тэгээд ер нь бол төсөв гэдэг маань жил болгон төсвийн хууль гэж батлагдж байгаа тийм үү. Тэгэхээр хууль гэдэг нэг нь баталсан юм чинь хуулийнхаа дагуу явах хэрэгтэй тийм ээ. Тэгэхээр яг хуулийнхаа дагуу хэрэгжилт яваагүй болохоор тэрийгэ засаад хуулиа зөрчөөгүй болох гэж л одоо тодтгол хийнэ гэдэг чинь одоо тийм л асуудал шүү дээ. Зарим улс оронд бол ер нь манай төсөв улсын төсөв бол тэнцэлтэй байна гэл тийм ээ. Бүрэн гол хуулиндаа зааж өгвөл тэрнийхээ дагуу явдагч одоо туршлага байна тийм. Тэгвэл аль болохоор тодтгол хийхгүй л байвал одоо тэр таны яриад байгаа сахилгах хангагдана гэж бол би бодож байна. За эдийн засгч найдлаа маань эсвэл төвлөрсөн байна. Өдрийн мэнд хүргэлээ. Баярлалаа. Тэгэхээр төсвийн орлого давж биелсэн энэ асуудлыг бид төсвийн сахилгаат хариуцлагатай холбож хөндлөхөөр та бүхний студид ирсэн юм л та. Төсвийн орлого 500 тэрбум одоо нэг их 80 орчим төгрөгөөр давчаад байна. Давын өмнө 500 тэрбум төгрөгөөр зарцуулах асуудлыг тоцтголтой сангийн яам оруулаад 10 сарын 2-нд одоо намрын чуулган эхлэхээр хилцүүлэхээр зэхэж байна гэдэг сангийн сайдын үүрэг гүйцэтгэгч хэлсэн л дээ. За энэ их сурвалж дээр тулгуурлаад бид 110 тэрбум төгрөгийг бол хүүхдийн мөнгөнд зарцуулах юм байна гэдгийг нь тодорхой болгосон. Цаана нь 390 тэрбум төгрөгийг зарцуулах тэр үндслээ намрын чуулганаар хилцүүлэх юм байна. Найдлаа та юу гэж харж байна? Энэ мөнгийг зарцуулах шаардлагатай юу? Аль эсвэл одоо бид хураач хөрвдлөөж одоо 1 сар он гараад 1 сарын 5-нд бас өрийн асуудал байна. Гэх мэтлэн зүйл зарцуулах хэрэгтэй. Одоо энэ 500 орчим тэрбум байгаа тийм. Тэгээд яг тэр өвгөн төсөв гэж байгаа бол мөнгө шүү дээ. Төсвийн цааныг төлөвлөгөө бодол байх хэрэгтэй да. Төлөвлөсөн зүйл байгаа. Яг тэр төлөвлөсөн зүйл нь харин зөв байна уу, буруу байна уу гэдгээс л хамгийн болоо явчихж байгаа юм л да. Төсөв бол зүгээр л тэр төлөвлөсөн зүйлийнхаа дагуу зарцуулах хэрэгтэй хуулиа батлаад ингээл явчихж байгаа. За хүүхдийн мөнгө бол жишээлбэл төлөвлөсөн үү? Төлөвлөөгүй тийм. Сонгуулийн өмнө яаран, сандран шийдсэн. Бүгд нь олохоор тийм бүгд олголцсон. Тэгэхээр одоо энэ 110 тэрбум хэрвээ азар ингэж төсөв нүүрсний өнөөсөө төсөв бүрдээгүй бол бид нар яаж төлөх вэсийн ойлгомжгүй байгаа. Дахиад хин нэгнээс зээлхэл бас таарж байгаа юм л да. Тэгэхээр одоо цаана байгаа тэр яг саяын тэр танилцуулган дээр нь байлаа л дээ. Өвүүлжил цаг үеийн асуудалтай холбоотой асуудал зарцуулнаа л гэсэн байлаа. Зарим бас концепттэй холбоотой өмнө төлсөн өрүүдийг төлнө тиймэрхүү юм байлаа л дээ. Тэгэхээр миний хувьд юу бодож байгаа нэхэр яг одоо ингээд ийм богинохоо хугацаанд яг мөнгө гараад тэр зарах уу гэж асуухаар хариулахад хүндрэлтэй байна л да. Энд чи яагаад гэвэл цаана зүгээр нь хэдэн төгрөг олцоод зарахгүй нэг өрхийн төсөвтүүдийг биш энэ улсын хөгжлийн бодлогыг хийх ёстой зүйлээ дараалалд нь тавьчаад тэгээд эхнээс нь санхүүжүүлээд явах ёстой зүйл. Гэтэл бид нар сая хүүхдийн мөнгөд жишээ авахд л огт төлөвлөөгүй байж байгаад өгөхгүй гэж өмнө шийдчихэд гинт сонгуулийн өмнө гинтхэн хувраад өгчөөд тэгээ одоо байгаа мөнгнөөс гаргаж хууль зөрчиж өгчөөд одоо эргээ тэрийг тодтголоор ингээд өгч байгаа. Уг нь хүүхдүүдэд бүгдэнд мөнгө өгмөр байна л да. Зүгээр тэр төсөвтэй холбоотой процессын асуудал ингээд тийм эрүүл биш байгаад байна л да. Тэгэхээр одоо тэр гишүүд маань тэр төсөв танилцуулган дээр үнэлж байгаа нарийн тоон дээр нь ярилцах хэрэгтэй байх л та. Бидэрт бол одоо хангалттай мэдээлэл байхгүй байна. Яг яах гэж байгаа яагаад тэр үйлчлэлтийн яг хаана нь эсвэл тэр концесс гэрээ байлаагд яг хаана гэдэг юм нарийн бүр ширхэгчлэн ярих хэрэгтэй байх л та. Үгүй бол цаана одоо 500 тэрбум биш 2 их 80-аар нэмэгдсэн байлаас иймэрхүү байдлаар явах юм бол төсвийн нөгөө ил тод байдал цэврэл хийж хангахдаггүй. Харин мөнгө нэмэгдсэн юм а тэр нь улам муухай болоод байна л гэсэн. Сая найдлаа эдийн засгийн хэлдэг энэ бол нэг өрхийн төсвийн асуудал биш ээ гэж. Улс орны төсвийн асуудал. Гэтэл хувь хүний нэг монголчуудын нийтлэг шин чанар байна л да. Гинт мөнгө ороод ирэхээр зээлээр мөнгө авахаараа төлөвлөөгүй юмдаа зарцуулдаг нэг тийм зуршилтай. Тэр одоо
характер энэ засгийн газар сангийн яам дээр илэрдэг юм болов гэдэг ийм дүр зураг өнгөрсөн хугацаанд ингээ харахаар харагддаг л да. Гинт төлөвлөгөө зардал санхүүжүүлдэг, гинт тарахаар болдог, гинт дөхөөр болдог инглээ гэдэг. Энэ асуудал нь одоо судалгааны тийм цогц байгуулгаар шийддэггүй, асуудалд одоо хэтэрхий холыг харалгүйгээр яг тэр дорол асуудлыг шийддэг тийм улс төрчдийн нийтлэг зан сангийн бодлогод нөлөөлөд байна. Энэ та бүхэн юу гэж бодож байна? Энд дээр та үргэлжлүүлээд за тийм. Одоо яг л зөв асуулт байна л да. Одоо яг нэг өөр хайл байж байгаад гинт мөнгө оллоо суглаанд мөнгө очоод тэгээ тэрийг юун зарах вэ? Машин авах уу, байр авах уу? Эсвэл ресторанд хоолнд орох уу гэж асууж байгаад яг адилхан асуудал одоо засгийн газар тулж байгаа. Гэхдээ энэ бол яг харамсалтай байна л да. Аль хэдийн үүдээ ингээд төлөвлөсөн, бодцсон гэж бодох ёсгүйгээр шийдэж явах хэрэгтэй асуудлыг бид нар яг нэг юм яг төсвөд танилцуулга үүсгэхэд бол мөнгө илүү гарчлаа. Тэгэхээр одоо өмнө гарч исэн зардлуудаа тэр хормоогоо нөх байдлаар ингээд хийж байгаа илт байгаад байгаа юм л да. Тэгээ иймэрхүү байдлаар явхаар төсвийн яг тэр нэг зөв менежмент хийцээж ирэхгүй л аль хэдийн тодорхой төлөвлөсөн байж хэвээр. Олон улсын валютын сангийн хөтөлбөр энэ онд хэрэгжиж эхэлсэн. Энэ хөтөлбөрийн бас нэг гол зорилго нь энэ төсвийн сахилгаатыг бий болгох, төсөв үргэлгэн байдлаа хумих гэх мэтлийн юм асуудлууд л да. Энэ хүрээндээ ч гэсэн энэ төсвийн зөвлөл байгуулагдана. Тэгэхээр төсвийг одоо зохиож батлах тэр үйл явцад нь оролцох, улсын хурлын одоо чуулган дээр одоо асуулт хариулт өргөхөд тэр бүхэнд нь оролцох юм л үүрэгтэй зөвлөл байгуулагдах ёстой л да. Гэвчийг одоо сангийн яамаас авсан мэдээлэлээр бид бас лавллаа. Энэ ондоо бол байхгүй юм байна. Эх ондоо байхгүй юм байна. 19 оноос л орох юм байна. Эх оны төсөвт оруулж байгаа юм байна. Тэгэхээр энэ төсвийн сахилгаатыг бий болгоход асуудлаас ингээд ийм хуудвартал байна л да. Та энэ тал дээр энэ судлаач хүний хувьд бас ямар хяналт тавьж байна? Төсвийн сахилгаатыг бол бид нар одоо бараг л 90-ад оны дунд үеэс хойш л ярьж байгаа. Төсвийн сахилгаат маш их алдагдсан гэдээ одоо энийг сайжруулах, дунд хугацаагаар төлөвлөх тийм ээ одоо гэл бодлоготойгоо уялдуулах гэд 2003 оноос төсвийн байгууллагын удирдлага санхүүжилтийн хууль гэж хэрэгжүүлж ирсэн. Одоо яг шинэ Зеландын туршлагыг тэр чигтэнд авч хэрэгжүүлж ирсэн болохгүй болоод бас энийг өөрчилсөн тийм ээ 2011 оны төсвийн хуулиар гэдэг. Тийм. Тэгэхээр энэ төсвийн сахилгаат гэдэг нь бол их өргөн хүрээтэй асуудал та. Тэгээ хамгийн гол зүйл нь юу байдаг вэ гэхээр ерөөсөө л энэ засгийн газар гэдэг байгууллага тийм ээ нийт улс орон эдийн засагт ямар одоо чиг үүрэг гүйцэтгэх вэ гэдгээс гарч ирэх хэрэгтэй. Тэгээ юу хийх хэрэгтэй юм бэ засгийн газар? Өөрөөр хэлбэл хувийн салбар, улсын салбар хоёрын зааг ялгаа нь тодорхой харагдчих хэрэгтэй. Жишээ нь одоо манай төрийн өмчтэй үйлдвэрийн газрууд маш олон байдаг. Тэгвэл тий одоо хувийн салбар бизнесийн байгууллагууд хийж болох бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг ингээд засгийн газар төр хийгээд авах уугүй юу гэл тий. Энийгээ шийдээд тэрнийхээ дараа одоо нэг засгийн газар нийгмийн эдийн засгтаа гүйцэтгэх үүргээ яаж гүйцэтгэх юм бэ гэдгээ бас бид нар тодорхойлоод эндээсээ цаашаагаа төсөв хуваарлагдаад ингээд явж ах хэрэгтэй байхгүй юу. Тэгээ энэ хуулиндаа заагдаад тийм ээ бүх орн ингэж явдаг. Тийм манайх одоо жишээ нь нэгдмэл одоо төрийн байгууллагын нэгдмэл систем тогтолцоотой улс орн. Тэгэхээр төв засгийн газар орон нутаг гэж шатлууд байна. Тэгвэл төв засгийн газар яам нь юу хийх юм? Орон нутагтаа агентлаг тийм ээ аймаг сумын түвшиндээ юу хийх вэ гэдэг нь тодорхой байх хэрэгтэй. Тэгээд тэрнийхээ үндсэн дээр тий хийх ажил нь тодорхой байгаад тэгээд орлогын хуваарлт явагдаад ирэх юм бол аянда энэ одоо бидний яригадаад байгаа юм чинь маш их засагдана. Тэрнээс манад бол одоо юу явдаг вэ гэхээр төлөвлөлтөө сайжруулъя, үр дүнтэй үр ашигтай олъё юм хийгээгүй маш их юм хийж байгаа, хийгээл байгаа. Гэхдээ одоо харамсалтай нь маш олон судалгаанууд хийж яхад би одоо сүүлийн 10 гаруй жил яг л энэ төсвийн чиглэлээр тий судалгаа ингээд салбар ч гэсэн хийгээл явж байна. Тэгэхэд бол ингээд бас хуулиуд маань хоорондоо хэрэгжүүлэхэд хэцүү. Суур хууль нь тэгээд салбарын хууль нь дээрээс нь засгийн газраас нь тогтоол шийдвэр журмууд нь ингээд зөрчилдөд хоорондоо. Тэгээ яаж хэрэгжүүлэх нь ингээд ойлгомжгүй болох энэ төр асуудлууд аюух гардаг. Тэгээ тэрнээсээ үүдээд л ерөөсөө энэ төсөв маань тий юундаа зарцуулах гээд байгаа, яах гээд байгаа ингээд байнгын асуудал яригдаад төсөв орлого бага байна. Одоо тэгвэл яаж орлогоо тий одоо хаанаас зээл авах вэ гэж ярина тий. Яаж орлогоо нэмэгдүүлэх вэ гэдэг тийм үү. Одоо жишээ нь хүн бүхэн татвар төлөх ёстой. Эндээс аваад үзэх юм бол те тэн дээр нэг ярихдаггүй зээл яаж авах байл гэж ярина. Илүү орлого одоо төлөвснөөсөө давуу ч юм уу ингээд орлого олчих юм бол юунда зарах вэ гэдээ яриад байдаг байхгүй юу.
Гэтэл бол энэ төсөв гэдэг жил бүрхэн баталдаг төсөв гэдэг бол бодлогын маш том бичиг баримт. Энэ маань бол урт хугацааны манай улс орн яаж хөгжих вэ гэдэг бодлого, дунд хугацаа тийм ээ засгийн газрын мөрийн хөтөлбөр дээрээс нь одоо төсвийн хүрээний мэдэгдэлч гэж уг нь гаргаж байгаа. Энийг бас сайжруулах хэрэгтэй тийм. Эдрийг холбоод ингээ яг нэг жилдээ бид нар юу хийх вэ гэдэг зүйлээ одоо төлөвлөж батлаад хэрэгжүүлэх гэж байгаа шүү дээ. Тийм учраас бол бас энэ тал дээр төсвийн хуваарлалт гэдэг тийм ээ одоо асуудал дээр илүү анхаарах хэрэгтэй байгаа. Энэ дээр бол айгүй маш бага анхаардаг тийм ээ одоо. За тэгээд хоёрдугаарт нь бол төсөв гэдэг хууль юм чинь ерөөсөө л энэ дэг журамтай байх асуудал гэсэн үг. Тийм хуулийнхаа дагуу одоо хэрэгжүүлээ явах хэрэгтэй. Гэтэл бол бид нар хуулиа дахин өөрчлөөд байдаг л эндээс бас л тийм ээ одоо асуудлууд үүсэж байгаа байхгүй. Бидний үзэж байгаа үзэгчдэд бас мэдээлэл олох зорилгоор энэ статистикийг үндэсний статистикийн хорооны албан тоон дээр тулгуурлаж бэлтгэсэн. Энэ юу вэ гэхээр яагаад төсвийн орлого даваад биелчихвэ гэж. Учир шалтгааныг харах юм бол гадаад худалдаа 1.2 тэрбум долларын ашигтай гэж ойлгож болохоор байна. Экспорт 3.5 тэрбум доллар, гаднаас авч байгаа хэрэглээ буюу одоо импорт 2.3 тэрбум доллар. За үүнээс экспорт бол өнгөрсөн оны эхний 7 сарын байдалтай харьцуулаад харах юм бол 979 сая доллараар өссөн байна л да. Үүнд нөлөөлсөн хүчин зүйл нь нүүрсний экспорт 1.1 тэрбум доллар өссөн явдал. За ингээд төсвийн орлого 859.3 тэрбум төгрөгөөр нэмэгдсэн эхний 7 сарын байдлаар. За нөлөөсөн зүйлийг харах юм бол татварын орлого 700 орлогын албан татвар байна л да. 305 тэрбум төгрөгөөр нэмэгдсэн байна. Татварын орлого бол ерөнхий дүнгээр бол 701.5 тэрбум төгрөгөөр нэмэгдсэн байна. За бидний одоо өнгөрсөн оноос одоо үр шимийг нь мэдрээд хүн болгон одоо бараа үйлчлэгээндээ одоо 10% нэмж төлөөд байгаа нөт 260.4 тэрбум төгрөгийг төвлөрүүлсэн байна. Гадаад үйл ажиллагааны орлого 103.2 тэрбум төгрөгийн орлогыг төвлөрүүлсэн байна л да. Үүнээс үүдэлтэйгээр төсвийн орлого давж билжээд давсан мөнгөө юунд зарцуулах вэ гэдэг төсвийн тодтоглоо 10 сарын 2-ноос улсын хурлын намрын чуулганаар хилцүүлнэ гэдэг сангийн сайдын үүрэг гүйцэтгэгч одоо мэдгдээд байна л да. Тэгэхээр 18 оны төсвийг ч гэсэн намрын чуулган 11 сарын 15-наас өмнө одоо хилцэн батлах ёстой. Тэгэхээр жил бүрийн л одоо үдийд 1 сарын хугацаанд төсөв нэг юм олонний анхаарлын төвдө ордог л да. 10-аас 11 сарын хооронд. Тэгэхээр нэг талаараа их богинохон хугацаа. Жилийн бодлогоо тэр жилийн турш одоо хэрэгжүүлэх ёстой асуудлаа хилцэхийн тулд 1 сар чуулган дээр хам хум ярилцдаг. Судлаачдын дуу хоолой бид бүхэн одоо хэвлэл мэдээллийн салбарынхан хүрхийг зорддог. Гэхдээ тэр нь бас тусч гэнэ үгээд харуул бас асуудалтай харагддаг л да. Тэгээ энэ бүхэн дээр ингээ харахаар орлого бол ингэж давж биелэх нь ганц одоо сангийн сайд чойжос сүрэн гэдэг хүн зохиоод байгаа зүйл биш л дээ. Сангийн яамд бас тодорхой мэргэжлийн хүмүүс ажиллаж байгаа бах. Энэ тал дээр та яг мэргэжлийн байгууллага судлаачтай хамтарч одоо энэ төсөв мөнгөний бодлого дээр ажиллах талыг ер нь та юу гэж хардаг вэ? За сая тэр төсвийн ил тод байдал удирдлагын юу лээ. Одоо сайн зарчим байна шүү дээ. Энэ зарчим бол ердөөсөө шалтгаан ганцхан л да. Яг саяын таны хэлж байгаа тэр мэргэжлийн байгууллага, мэргэжлийн хүмүүсийн тэр одоо сангийн яам дотор аппарата бүрэн сайн ажиллахгүй, өөр нь ажиллахгүйгээр яг улс төрийн хүч хэтэрхий нөлөө орсоор байгаа. Сүүлдээ бол бүр жижиг зүйл дээр улс төрийн байдлаар хандаад байна л да. Бас нэг ийм хандлага байдаг. Яг ингээд санхүүгийн ингээд тоотой ажиллаж исэн хүмүүс бол нэг сайн тал мэргэжлийн нэг онцлог нь бол энэ бүхлээр нь ингээд том балансаа гэдэг нь том тоогоо харж чаддаг. А санхүүгийн биш мэргэжлийн хүмүүс бол зүгээр хандлага ажиглалтаас үзвэл яг зардлыг л хардаг нэг тийм нэг юм хандлага байдаг л та яг зардал ч юм яг тодорхой хэмжээний тийм зарцуултыг харна үхээс биш төслийг харна үхээс биш нийт томоор нь юугаа хардаггүй нэг тийм зөвхөн нэг тоогоо хардаг тийм хандлага байдаг. За миний бодлоор бол ерөөсөө улс төрөөс энэ төсвийг салах хэрэгтэй байна. Салах нь түрүүн та дурдсан тэр зөвлөл байна шүү дээ. Тэрийг яагаад байхалахгүй юм би одоо гайхаж чинь тийм. Яагаад зүгээр байгуулчих болдгоо. Заавал олон улсын валюта сантаа сангүй үнэхээр л ил тод сайн байггүй байгууллаа саналаа хэлжлээ гэл тийм. Тэрийг одоо болтол байгуулахгүй байна гэж байгаа бас сонирн байна. А дээр нь тэгээ явсаар гад энэ яг нөгөө юу тал одоо 76 гишүүнд ороод ярихаар нөгөө 76 гишүүн жижиг тойрогоо сонгогдсон. Жижиг тойрогоо сонгогдсон хүмүүс чинь нөгөө нэг түрүүний миний хэлдэг тийм тойрогдоо хамаарах нэг тоог л харна. Том төсөв, улсын хөгжил, ерөнхий төсөв яаж ийн төсвийн бодлого яаж ийн харахгүй. Тэгэхээр тэр олон хүн өөрийнхөө хүслийг яриад ингээд хэлцнэ гэж байгаа нь эргээд нөгөө төсвийг сайжруулах уу муудах уу гэж байгаа чинь эргээд баг эргэлзээтэй асуудал муудах нь гэсэн үг баг л. Тэгээ эцсийн сүлдээ яг тэр сангийн яамд ажиллаж байгаа тэр аппаратын мэргэжлийн институцийн ажиллаж байгаа тэр төсөл өөрөө яг мөн үү биш үү гэдэг эргэлзээтэй болчих. Тэгэхээр өөрөөсөө хийх юм бол одоо шууд улс төрчдөөс асуух хэрэгтэй л яг нэг улс төрийн шийдлэлдээ энэ бол яг энэ зөвлөлийг байгуулах юм уу байгуулахгүй юм уу төсвийг ил тод байлгахын тулд яг юу хийх юм бэ гэдэг. Жишээлбэл гүрж гэдэг улс байна да. Яг Монголтой адилхан асуудалтай байсан. Зүгээр энгийн жишээ үндсэн хуульд татвар нэмэх асуудлыг оруулсан байгаа байхгүй. Тэгэхээр ямар нэгэн байдлаар татвар нэмэх юм бол үндсэн хуулийг өөрчлөх хэрэгтэй болно гэж байгаа нөгөө нэг хөрөнгө оруулалтын орчин доктортой болгочихж байна. Яг тэр мэргэжлийн байгууллагын гаргасан тооцоолыг нь баталгаажуулчихж байна.
Түүнээс хэн нэгэн улс төрч жижиг тойргийн 10 айлын дээврийн байшин бодож байгаад нэг тоог өөрчилдөггүй. Тэгэхээр ерөөсөө нэг улс төрийн шийдэл ус таарад байгаа юм л да. Харамсалтай нэг сүүлийн нэг 15 орчим жилийн ингээд үзэх юм бол сангийн аамны бие даасан байдал нь улам багасаад байгаа. Улам тэд нар илүү улс төрийн төлөө илүү хавчигддаг бол одоо улс төрийн гар хөл илүү орсон боос таарад байгаа юм л да. Тэгээ энийг салах хэрэгтэй. Монгол улс хоёр томоохон төсөвтэй явж ирсэн л дээ. Хөгжлийн банкны нэг зарцуулалтын асуудал нь одоо бидний ярьж байгаа төсвийн асуудал. Гэхдээ энэ асуудлыг нэгтгэсэн олон улсын валютын сангийн шаардлагач бас байсан. Гэтэл одоо асуудал бас ингэж байгаад байна. Юун дээр байна гэж таарч байна. Та сая олон хууль тогтоомж хоорондоо зөрчилдөг тогтворгүй байдлыг бас өглөө л дээ. Ер нь бол асуудал олон юм байгаа яриад байвал маш олон байна. Танийхаар шалтгааныг эргэлдээд өөр асуудал нь юу вэ гэхээр би бол ёс суртахуун шударга байх гэдэг дээр л илүү ярина. Тийм ээ. Тэгээд ер нь ёс суртахуунтай байх хэрэгтэй байгаад байгаа байхгүй юу? Одоо энэ улс төрийн шийдвэр төсөв бол угаасаа л ард иргэд тийм ээ одоо нөгөө улс нийгмийг яаж хөгжүүлэх вэ? Тэгээд тэн дээр ямар үйлчлэгээ хэрэгтэй байна тийм ээ? Нөгөө төрөөс иргэдэд үзүүлэх бараа үйлчлэгээ энэ тал дээр саналаа илэрхийлээд улс төрөөр шийдэгдээд тэгээд сонгуулаа өгөөд ингээд яваал тийм энэ процесс ингээд бодлого тодорхойлогдоо явж байгаа. Дээрэс нь тэгэхээр зэрэг энэ дээр бол яг улс орны хөгжил тийм үү? Одоо татвар төлөгчд тийм ээ иргэд байна. Тэгэхээр хамгийн эцсийн гол энэ засгийн газрын зорилго бол тэр иргэдийнхаа чинээлэг сайн сайхан амьдралыг л тийм ээ одоо төлөв штэ. Тийм. Тэгэхээр альва бүх шийдвэр ганц тий төсөвдөр тусгагдаад бусдад бас ялгаагүй салбар. Бүх шийдвэр бол тэр Монгол хүний амьдралыг сайхан болгоход л зориулагдах хэрэгтэй штэ. Гол зарчим нь. Тийм. Тэгээд энэ бүхэн одоо маш олон одоо 400 одоо судлаачид судлаад үзэхээр бүр 400-500 гаруй ингээд хууль бичиг баримт бодлогын урт дунд богино хугацааны ингээд бодлогын бичиг баримт боловсруулсан засгийн газар шинээр гарч ирэх болгонд урт хугацааны бодлого одоо дахиад урт хугацааны бодлого гэл те одоо бүр салбар бүрээр загварчлал төлөвлөө явж гин те одоо жишээ нь сангийн хам дээр T21 гэж загвар хэрэгжүүлж яана л гэж ахт үндэсний хөгжлийн газар дахиад бас өөр загвар гэл ингээд маш олон юм хийж гин. Тэгээ энэ бүхэн хамгийн гол нь цаасан дээр яваад байгаа байхгүй юу. Тэгэхээр зэрэг одоо хуулийн чинь сайн хууль гаргах нэг асуудал. Тэр нь хэрэгжихгүй бол энэ чинь ямар ч үр дүн гардаггүй байхгүй юу. Тэгэхээр зэрэг одоо энэ дангаан засгийн газартай холбоотой биш. Хувь хүн дээр ч гэсэн ялгаагүй гарцаар л гардаг байх хэрэгтэй шүү дээ. Тэ ногоон гэрлээрээ л явдаг байх хэрэгтэй. Ингээд өөрөөр хэлбэл энэ байгаа дүрм журмаа хэрэгжүүлэх хэрэгтэй. Угаасаа тэгхгүй бол энэ ерөөсөө явахгүй. Яг гэвэл манад хууль байдаг. Яг ингээд хуулиудынхаа хэрэгжилтийг ингээд судлаад үзэхээр зэрэг дандаа хууль нь одоо хэрэгжилтийн л асуудлууд байгаад идэг. За яг хуу хэрэгжүүлэхэд хүндрэлтэй асуудлууд бас байгаа. Тэрийг бол бас шийдчихэж болж байна тийм ээ. Одоо энэ салбаруудын зөрчлүүд. Одоо энэ бүх салбар тус бүр тэгээд суур хуулиудыг ингээд нийцүүлэх хэрэгтэй байгаа байхгүй юу? Одоо 3-4 салбарын ингээд санхүү төсвийн судалгаа хийлээ. Энэ ингээд айгүй олон зөрчлүүд гарч байгаа. Дээрээс нь хуулинаасаа гадна дахиад засгийн газрын тогтоол гарч ирдэг тэрээр журам батлагддаг. Тэгээд суур хуулинаасаа дээгүүр үйлчлэх гэдэг журам гэж гаргаад идэг. Одоо энийг бол жишээ нь хуулийнхан хэлхэл байх л та. Миний бодлоор бол болохгүй юм шиг. Тэгэхээр энэ бүх асуудлаа цэгцлэхгүйгээр эдийн засаг бол ерөөсөө эмгэгцэцэндээ орохгүй. Эдийн засаг гэдэг чинь бол угаасаа энэ хүний үйлдэл шүү дээ тийм ээ хүн ямар үйлдэл хийх вэ тэрийг судлаад энэ дээр процесс юу болох уу гэж бодлого тодорхойлоо явдаг. Тэгэхээр хүн хуулиаж хүрчээд ах юм бол ерөөсөө энэ дээр ямар асуудал шийдэгдэхгүй шүү дээ. Тэгэхээр дээд түвшнээсээ манлайлал бас зүйтэй л дээ. Улс төрийн манлайлал та. Бас жишээлбэл бидний энэ төсөв ярьж байгаа хандлага нь одоо их хурл дээр хэлцэж байгаа хандлага ч гэсэндээ буруу нь юу гэхээр уг нь тодтгол хийх бол сайн зүйл. Ер нь зөвхөн төсвийн нэг үнэлгээн дээр байдгийн уян хатан байгаа гэж үздэг. Энэ чинь бол яг нэг тактик жилиг төлөхөд хэцүү. Жишээлбэл ингээд байгаа орлогодоо мөнгөндөө тааруулаад зарлагыг бодно гэж байгаа буруу зарчим нь. Юундаа тулгуурлах хэрэгтэй гэхээр ажлынхаа төлөвлөгөөнд одоо би жишээ авъя л да. Одоо багш нарын цалин байна те. Багш нарын цалин нэмэх төлөвлөгөө засагт байна уу? Байхгүй. Мөнгө байна уу? Байхгүй. Одоо бол яг бодитоор мөнгө боломжгүйдээд нэмэх. Гэхдээ яг эрхчлэлт хэд болгоно 10 жилийн хэд болгоносын төлөвлөгөө байна уу? Байхгүй. Яг нэг боловсруулалтаа хандсан багш нарыг тэгнэ, эмчнэрийг тэгнэ гэсэн төлөвлөгөө байна уу? Төлөвлөгөө байхгүй болохоор одоо ингээд зүгээр ингээд санамсар. Одоо жишээлбэл эх оны төсөв хилцээд яг юу хилцэх юм мэдэхгүй. Зүгээр байгаа мөнгөө тавьж жагаад орлого нь юм байх юм. Энийг одоо яаж хуваарлах вэ гэж яриад байгаа. Хүмүүс багш нарын цалин жишээл 20 он гэхэд нэг 30% нэмчнэ. 25 он гэхэд 2 дахин нэмэгдэнэ гэдээ яагаад төлөвлөж болохгүй байна. Энэ ч л баггүй. Тэгэх юм бол жил болгон тодорхой болчихно. Тэгэх юм бол бид нар одоо энд ярилцаж гэсэн амархан болчихно. 800, 500 тэрбумыг 100 саянд багш нарт өгөх юм байна. Зөв штэ гэл. Яагаад бол бодлого нь байгаа юм чинь. Тэгээд эхний мөнгө гарч ирэнгүүт багш нарын цалинд хуваарлана гэдэг тодорхой. Одоо мөнгө гарч ирэнгүүт багш уу эмч үү гэж асууж байгаа нөр утга болчихж байгаа юм л да.
Үгүй бас яг төлөвлөгөө байхгүй юу гэхээр бас яг засгийн газрын мөрийн хөтөлбөргээд төлөвлөгөө байгаа урт хугацааны дунд хугацааны төлөвлөгөөнүүд байгаа нэг жилийн. Хамгийн гол нь тэр нь одоо яг өнөөдөр нөгөө багш нар ингээл те асуудал гаргаж байна. Дээрэс нь хүүхдийн цэцэрлэг хангалтгүй байна гээл те. Тэгэхээр тэр бодлогын төлөлт чинь бас судалгаанд суурилах хэрэгтэй байхгүй юу. Тэгэхээр нийгэмд ямар асуудал байна гэдгийг олж хараад тэрэн дээрээ үндэслээд нөгөө юм маань явах юм бол эн чинь бол яг жинхэнэ одоо тий энэ процесс зөв яваад өгч чинь тий нийгэмд гарч байгаа асуудалтай шийдээ яваад өгч чинь. Гэтэл тэрийг олж хараагүй энэ төлөлт нь өөрөөр яваад өгсөн. Тий нэг төлөвлөгч жишээ нь яам дээр нэг хүн сууж байгаа төлөвлөх. Нийт хүмүүсээс асуугаад мэрэгжлийн хүмүүс судалгаанд үндэслээд ингээд тий эрэлт хэрэгцээ нийгэмдээ болж байгаа проблемдаа үндэслээд төлөвлөх хоёр бол шал ялгаатай. Тэгэхээр манай төлөвлөлт бол хэтэрхий бас нөгөө амьдралаасаа хол явж байгаагийн бас нэг шинжил байна. Судалгаа муутай байна гэдэг л асуудал. 409 тэрбум төгрөгийг багш нарын цалинд энэ онд төсөв тавьчаад байна л да. 40 гаруй мянган ерөнхий боловсролын сургуулийн багш нар ажилчид 21-26-нд ажил хайнаа гэд удаа дараа мэдэгдчихлээ. 3 дахин нэмүүлье гэж байгаа. 1.6 сая төгрөгт хүргэе гэдэг байгаа. Хүргэх тэр тооцоог нь хийгээд үзэхээр 1.2 их 80 төгрөг хэрэгтэй болно. Тэгэхээр тэр мөнгө төсөв байна уу гэхээр байхгүй. Одоо бид 500 тэрбум төгрөг байна. 110-ыг нь сангийн сайдын үйл гүйцэтгэгч хэлж байгаагаар бол зарцуулахын тодорхой хөгжлийн мөнгө нь 390 тэрбумыг яах вэ гэдэг асуудалтай үед бол энэ бол тодорхойгүй худлаа гэдэг юм зүйл тооцоо харагдаад байна л да. Дээр нь эмч нар цалингаа бас 50% нэмүүлье гэж байгаа. Ингээд асуудлын нөгөө нэг эрэмб дараалал гэдэг юм тодорхойгүй асуудал байгаа учраас ийм асуудал хөндөгдөд байна. Хуулиар зөрчсөн асуудлыг та хоёр хоёлаа хүндэж байна. Засгийн газар огцорсон шалтгаан, 3 шалтгааны хоёрт нь хүүхдийн мөнгийг олгосон асуудал байсан л да. 60% нь олгоё гэчээд сонгуулийн үеэр 100% бүгдд нь олгосон. Тайлбар нь юу вэ гэхээр улсын хурлын баталж өгсөн 161 тэрбум дотор бид нар багтаагаад 140 тэрбумыг тараасан шүү дээ гэдэг. Одоо болохоор төсвийн тодтолцоор өөрчлүүлээд үлдсэн 110 тэрбум төгрөгийг тараах хэрэгтэй гэдэг. Одоо болохоор хуулиад байгаа гэдэг байгаа юм шиг юм ойлгомжгүй асуудал. Тэгээ энэ бүхэн нь ингээд яг хийх ёстой шат дараатай асуудлууд нь бас тэр татвар төлөгчид өөрсдөө тэр хяналт тавьдаг тогтолцоо их сул байна гэж. За биний өгж байгаа мөнгө бол ийм он цагийн дараалтаагаар ийм асуудлуудад зарцуулагдах юм байна гэд тэрэндээ хяналт тавьж байдаг. Энэ асуудлыг ер нь таа. Энэ дээр уг нь бол ингээд хамгийн эцсийн хариуцагч нь татвар төлөгч өөрөө юм шиг л дээ. Одоо бид нар татвар төлж байгаа юм чинь ингээд хянах хэрэгтэй юм шиг. Гэхдээ эн чинь бас өөрсдөө ажилтаа яг нийгмийн бүтцөл ингэж арай ажиллахгүй л дээ. Татвар төлөгч чинь өөрөө тэр сайдыг сонгосон байгаа шүү дээ. Гишүүдийг сонгосон байгаа шүү дээ. Тэгээ тэд нар хяналт тавина гэдээ бидний төлөөллийг аваад сууж байгаа шүү дээ. Тэгэхээр тэд нар яг саяын тэр төсвийн цэвэр байх, зөв байх, бодлоготой байх үүрэг хариуцлагыг хийнэгээ сонгогдсон хийх ёстой. Тэгээ тэнд л ажил явахгүй болохоос биш. Харин энэ татвар төлөгчтэй хариуцлага тооцох юм бол төсвийг хянсангүй биш. Харин төсвийг хянах хүмүүсийг буруу сонгосон асуудал ярина үхээс биш. Төсөв одоо юу гэдгийг бид нар очиод төсвийг ингээд өдөр тутам хянаад ингээд яаж үнэхээр барахгүй шүү дээ. Тэр удаа судлаачдын хүртэл хянахад хүндрэлтэй. Нэгэнт том дүн баталсан баг цаана яаж үрж байгаа мэддэхгүй. Тэгэхээр энэ бол яг тэр би бол татвар төлөгч нар хянах ёстой гэж хэлмээргүй. Харин яг тэрийг хариуцж байгаа сайд нь өөрөө хянах ёстой, харах ёстой. Тэрнийх бол хариуцлага хүлээх ёстой. Гишүүд нь хариуцлага хүлээх ёстой. Хариуцлага хүлээж байгаа асуудал байна. Хяналт гэхээр яг нэг талаар хэцүү иргэд хянах хэрэг. Гэхдээ нөгөө талаар тэр системийг нь бүрдүүлж өгөх хэрэгтэй. Одоо нөгөө нэг сайн засаглалын нээлттэй ил тод байдал гэдэг яриад байгаа зүйл чинь төсөв болвол ерөөсөө иргэн хүнд ойлгомжтойгоор мэдээлэх хэрэгтэй байхгүй юу? Яг нь ингээд хүн бүхэн энэ төсвийн тоо баримт номыг тэ аваад унших боломжтой болох нэг асуудал. Гэхдээ энийг уншаад хүн бүхэн ойлгохгүй. Тэгэхээр ойлгомжтой байдлаар тайлгнах үүрэгтэй нэгдүгээр засгийн газар нь тийм. Хоёрдугаарт бол яг төлөөллийнхаа ардчлаар гээд явах юм бол бид нар их хурлын гишүүдэд сонгоцсон. Тэгэхээр их хурлын гишүүд бол бидний өмнөөс бас нэг талаар хянж байгаа. Тийм. Тэгэхээр их хурлаас батлаад өгсөн нөгөө их хурлын гишүүд нь мэдгүйгээр засгийн газар ийм асуудал гаргасан гэдэг. Одоо бид нар мэдээлэл бол адилхан тийм үү? Одоо ингээд явил мэдээлэлээр гаргаж байгаа мэдээлэлээр л одоо харж байна. Тэгэхээр бол энэ бас үнэхээр болмооргүй санагдаж байгаа байхгүй юу? Тэрнээс гадна энэ нээлттэй тод байдал хяналтыг бас сайжруулахад 3 дахь засаглал гэдэг аягүй чухал. За тэр нь бол та мэдж байгаа тийм хэвлэл мэдээлэл. Тэгэхээр хэвлэл мэдээллийн үүрэг энэ дээр аягүй чухал байдаг байхгүй юу? Нээлттэй ил тод байж тэр татвар төлөгчдийн өмнө хяналтыг явуулах гэдэг дээр. Тэгэхээр зэрэг энэ дээр аягүй одоо тийм хариуцлагатайгаар тийм ээ одоо бодлогын альва одоо шийдвэрүүдийг маш зөв бас нийгэмд мэдээлэх бас аягүй чухал байдаг. Тэгэхээр зах зээлд ямар сигнал очиж гин тэр дэгээс чинь л хариу үйлдэл явдаг байхгүй юу? Тэгэхээр бас 3 дахь засаглал аягүй чухал. Төсвийн ерөнхийлөн захирагч нар төсөө буруу зарцуулбал тооцох тэр хариуцлагыг нь та юу гэж хардаг?
Одоо энэ бол угаасаа хуулаараа л тийм ээ гарч ирэх хэвээр. Манайд ч өөр нь хэрвээ тэрийгэ зөрчсөн бол яг ийм хариуцлага хүлээнэ гэсэн зүйл бараг байхгүй шүү дээ. Гэхдээ яг 11 оны төсвийн тухай хуулийн дээр бол нэг тодорхой зүйл байгаа. Иргэдийн оролцоог хангаж байгаа нэг төлөвлөлтөнд оруулж байгаа зүйл нь бол орон нутгийн хөгжлийн сан гэж тийм ээ. Одоо энэ байгалийн баялгаас олж байгаа амнатын тийм ээ дотроос тодорхой хувь нүүтийн тодорхой үгээс сан байгуулад тэгээд энийг одоо томьёогоор бас ингээ хуваарлаад аймагт за тэгээд сумын түвшинд хуваарлцсан. Энэний одоо 13 оноос эхлээд энэ хуваарлт явагдсан. Сүүлийн 2 жил бол орлого бүртэлт муу байна гэдээ эрс багасчлаа. Тэгэхээр энэ дээр бол орон нутгийн түвшиндээ бол төлөлтүүдэд бас ингээ хөгжлийн асуудлууд яригадаад бас овоо нааштай алхам явж исэн. Тийм. Засгийн газар юу хийх вэ гэдэг нь нэрнээсээ харагддаг юм шиг байна. Шинжлэлийн, шийдлийн, сая одоо огцрохтой одоо мэрэгжлийн гэдэг нэртэйгээр огцорчлоо. Яагаад тэгэхээр мэрэгжлийн гэдгийг олон нийт мэрэгжлийн хүнийг нь сайдаар тавьж байна уу? Тэр асуудал дээр мэрэгжлийн хүн очиж байна уу гэдэг ийм шалгуурыг хизээч ирэн тавьсаар л ирсэн л дээ. Гэтэл эргээд эцсийн үр дүндээ нөгөө улс төр давангаа байдал тавьж ирлээ. Тэгэд энэ сангийн яамн дээр ялангуяа мэрэгжлийн хүн гэхээр одоо ямар заавал одоо эдийн засгч байх хэвээр. Ер нь мэрэгжлийн хүний давуу талыг ер нь бол яг энэ яаман институц мэрэгжлийн байгууллага сайн ажиллаж байгаа, төрийн албан сайн ажиллаж байгаа тохиолдолд сайд нар бол мэрэгжлийн биш байж болох юм байна. Бид нар зүгээр чадахгүй болохоор бүтэхгүй улс төрчдийг тавьчаад тэдрээсээ жишээлээд мэрэгжлийн байх ёстой гэж аргаа бараад байгаа болохоос. Гэхдээ хэдэн яам бий бас сангийн яам байна. Сангийн яам бол яхахгүй бас жоохон тоогоо томоор нь харж чаддаг. Тэр системдээ ажиллаж исэн биш юм аа. Ямар ч санхүүгийн мэдлэгтэй тэр чиглэлийн хүмүүс бол арай дээр л дээ. Яаж ч үс арай дээр. Урлаг судлаач байсанс арай дээр. Хамаагүй дээр тийм байх ёстой. Тэгжиж нөгөө нэг тэр арай тэр нэг улсын төсөвчтэй энэ ч тийм том улсын тоо байна. Тэгэхээр сангийн яамнар бол онцгой бас ямар нэгэн санхүүгийн мэргэжлийн хүмүүс байсан дээрээ. Бусад зарим яамдууд дээр бол хэрвээ тэр яамд нь сайн ажиллаж байх юм бол яг үнэхээр улс төр гэж байгаа чи бодлого юм чинь тэр улс төрч хүмүүс байж болно л гэж би бодож байна л да. Хэтэрхий мэрэгжлийн гэх юм бол явцуур нь яагаад гэвэл одоо жишээлбэл байгаль орчны яам гэж авч үзэл л да. Байгаль орчны яам дээр яг байгаль орчны мэрэгжлийн хүн байна гэх юм бол тэр чин бодлого ярих биш яг ийм техникийн төвчний ажил хийх болоо явчлаа ш. Тэгэхээр чин бодлого ярина. Бодлого гэж байгаа чин ерөнхий сайжийнх нь бодож байгаадаа уялдуулаад хөгжлийн том юм ярина. Тэрэн дээр байгаль орчны мэрэгжлээс давж хийх ёстой зүйлс зөндөө байна. Санхүүгийн зүйлс байна. Санхүүгийн мөнгө усах ажлууд байна. Бусад хөгжлийн бодлоготой уялдуулах юм байна. Бүр байгаль орчны мэрэгжлийн ямар сайн мэрэгжлийн бодож чадахгүй зүйлийг бодох хэрэгтэй байхгүй улс төрт. Тэгэхээр сайд нарыг бас их мэрэгжлийн гэж явцуурханд өөрөө бас л гинэн тийм ойр зөрийн бодлоо харин хэдхэн яам байна. Сангийн яамд бол би яхахгүй бас мэрэгжлийн байх хэрэгтэй гэж байна. Одоо 2022 он хүртэл ингээд бондуудын иргэн төлөлт хөвөрнө л дөө. Он гараад 500 сая, тийм сан бондын 150 сая гэл ингээд хөвөрнө. Гэтэл энэ төсөвт ачаал ирж байгаа. Татвар төлөгчид ирээдүйдээ итгэх итгэл баялаг бүтээж байгаа хүмүүс миний татварт өгж байгаа мөнгө юу зарцуулах вэ гэдэг асуудал. Том дүндээ Монгол улс татварлаа зарлахгүй байх асуудал. Гаднаас хөрөнгө оруулалт татах хэрэгтэй болно. Мөнгөний урсгал оруулж ирэх хэрэгтэй болно. Энэ асуудлууд дээр яаж харж байна? Яг одоо бол ороо босгоо үе байна. Засгийн газрын танхим бүрдээгүй байна, тодорхойгүй байна. Цалин хүнлүүгээ нэгсэн, ажил хаялт бас энэ тэндээс зарлж эхэлж байна. Судлаач хүний хувьд ер нь ойрын 4-5 жилийн одоо дүр зургийг ер нь та урьдчилан яаж харж байна? За ер нь бол өөрт хөлөх гэдэг асуудал дээр бол 18 онд дахиад бас нэлээд хүнд одоо тий томоохон хэмжээний төлбөр төлөх хэрэгтэй байгаа Чингис Бонд ихний хэлсэн. Тэгээд дараа нь 2 жил амс хийгээд 22 оноос байгаа ах тийм ээ. Үлдсэн хэсгийг нь төлөх тий нэр 1 тэрбум доллар. За тэгээд одоо эдийн засагт одоо цалин нэмэж энэ одоо асуудлууд байна тийм ээ. Тэгэхээр эн чинь бол үнэхээр л бодтойгоор л бас тийм тухайн салбарууд дээр бол ярьж байгаа хүмүүсийн одоо байдлыг нөхцөл байдлыг харахад бол үнэхээр хүнд байгаа хгүй тэр цалин нэмэх хэрэгтэй л юм шиг бид нарт бол харагдаж байна. Гэтэл төсөв нөгөө талдаа ийм хүндрэлтэй байдаг тий. Тэгэхээр одоо яг энэ одоо засгийн газар гэдэг чинь яг гол үндсэн үүргэн түрүүн би бас хэлсэн тийм ээ. Нийгмийнхаа одоо сайн сайхан иргэдийнхээ амьдралыг сайжруулахын төлөө нийгэмд болж байгаа бүх энэ асуудлуудыг шийдэх ийм үүрэгэл хүлээж байж байгаа учраас одоо бүх асуудлуудаа бол шийдэх хэрэгтэй. Ер нь бол мэдээж нэлээд одоо хүндхэн байх нь ойлгомжтой тийм үү? Тий. Та юу гэж харж байна? Энэ өрийг төлөхийн тулд эдийн засгт өөрөө эрүүлгүүд тэр татвар төлөхөөс өрийг төлөхөөс чадан хүрдүүлэх хэрэгтэй байдаг тийм. Тэгээ одоо энэ олон улсын валютын сантай хэрэгжүүлж байгаа хөтөлбөр бол яг тэрийг л бий болгохын тулд хийж байгаа хөтөлбөрт өөрөө татвар төлж байгаа бизнесийн дэмжээ, бизнесийн орчингоо сайжруулад 3 жилийн дараа одоо биш юм аа 3 жилийн дараа
эдийн засгийн өөрөө нэг юм өөрөө түлхүүж чадахтай болох. Түүнээс биш зээлээд дараад явж болохгүй шүү дээ. Харамслаа бид нэг олон улсын валютын сантаа хийж байгаа. Олон улсын валютын сангуугаар чадаагүй л дээ. Мөнгө байсан, бүгдийн зараад дууссан, эдээд дууссан. Тэгэхээр одоо энэ дээр бол ерөөс эдийн засгал ирүүлж тэхэнд бол засаг нь өөрөө тогтвортой баймаар байна. Ямар нэгэн байдлаар юм гинтхэн хүүхдийн мөнгө олгомооргүй байна. Эсвэл болмооргүй байна. Эсвэл гинт мөнгө олонгуудаа зангаа хургамааргүй байна. Олон улсын валютын сантаа хөтөлбөр хэрэгжүүлэх гэсэн бол тэрэндээ тууштай ингээд зоригтой хэрэгжүүлмээр байна. Дунд нь бас ингэж гацч ч юм уу те эсвэл одоо банкны салбарын шинжилүүлэхэд тэрэндээ бас зоригтой тууштай хиймээр дунд нь бас болох гэдэг ажиж үгүй юм шиг ингээд иймэрхүү итгэл муутай гэр нь мөнгө олдвол яаж мэдхээр иймэрхүү байдалтай баймааргүй байна л да. Засаг нь өөрөө тогтвортой баймаар байна. Тэгэхээр нэгдүгээр засаг тогтвортой баймаар байна. Хоёрдугаар гадаадын хөрөнгө оруулалтын орчин яаралтай бас доктортой олгоод хөрөнгө оруулалт татахгүй бол Монгол улс дотоодын нөөц байхгүй болохоор дотоодын хөрөнгө оруулалтаар эдийн засгийг тэг чадах хүртэл өсгөж чадахгүй. Тэрөөсө гарцаагүй гадаадын хөрөнгө оруулалт хэрэгтэй. Тэгэхээр дээр нь тэр саяын тэр багш нарын цалинжууны, эмчнэрийн цалинжууны улс төрийн болон эдийн засгийн тогтворгүй байдлыг бий болгохын тулд одоо ингэж гал унтраах төдий биш тодорхой бодож байгаа яагаад ерөнхий сайд мэдэгдэж болдгийг би гайхаж байна л да. Одоо боломж алгаа 25 он гэхэд нэмнэ 19 он гэхэд нэмнэ гэд ингээд тодорхой тохироод нь ч хүн шүү дээ тий ярилцаад явхад тэд нар бас л ингээд олон жил тэвцсэн шүү дээ баг цалинтайгаар ингээд бодож болно шүү дээ. Түүнээс одоо нэмж болно болохгүй нь тагч ингэж яагаад байгаад ойлгомжгүй бол энэ ч өөрөө улс төрийн тогтворгүй байдал үүсгэн энэний араас дахиад цалингаа нэмүүлэх хүсэлтэй жагсахад бэлэн ажиллахад бэлэн зөндөө олон давхар байгаа шүү дээ. Энд чи явж цалингийн асуудал биш ерөөсөө л нийтээр энэ Монгол улсын уршаа хөгжөөд бүгдээрээ боломж үүсээд орлогоо нэмэх ёстой боломж алдагдаад байгаад бухимдаад байгаа. Ингээд төсвийн асуудал ярихаар нөгөө нэг асуудлыг орхидуулж болохгүй энэ одоо мөнгөний бодлогын асуудал. Төсөв мөнгөний бодлогын асуудлыг жил бүрийн 11 сарын 15 гэхэд ингээд батлаад мөрдүүлдэг. За энэ дээр иргэдэд хамаарч байгаа зүйл гэх юм бол одоо төгрөгийн ханш аваад үзэж болно л да. Төгрөгийн ханш одоо долларын эсрэг гэхэд бараг 20%-аар өнгөрсөн оны энэ үетэй харьцуулах юм бол унжлаа. Юаны эсрэг 17%, рублийн эсрэг гэхэд бараг 30-40%-аар ингээд унжлаа л да. Тэгээ төгрөгийн ханш нь тогтворгүй байхаар нөгөө нэг орлого багтаа орлогоо нэмэгдүүлээ, цалингаа нэмэгдүүлээ гэж байгаа иргэдийн мөнгө энэ хэмжээгээр цаас болж хувираад. Энэ асуудал дээр тоо бас үүстэй байр суурь байна. За тэгэхээр зэрэг яг мөнгөний бодлогоор бол тэр Монгол төгрөгийнхаа үн цэнийг тийм ээ тогтвортой байлгах, тийм ээ өсгөх энэ гол зорилго. Тэрнийх нь зорилт нь болохоор инфляц гэдэг тийм ээ манайх тодорхойлж яадаг. Ханшийн хувьд аваад үзэх юм бол яагаад манай энэ ханш тийм ээ одоо ингээд унаад байна вэ гэхээр зэрэг гол нь бид нар ч ерөөсөө үйлдвэрлэл явуулдаггүй орно шүү дээ тийм ээ манайх нөгөө экспортоор бол бид нар тодорхой орлого авч идэг тэгээд импорт гэдэг чинь зардалгаараа явж байгаа тийм үү тэгэхээр эндээс аваад үзэхээр зэрэг сүүлийн баг одоо ер нь бол 90 оноос хойш ингээд трендийг аваад үзэх юм бол за 2005-6 онд нэг бас дэлхийн зах зээл дээр нэг хатаа нөхцөл бүрдэж нэг тийм нэг 2 жил тийм ээ гадаад худалдаа ашигтай юм гарч ирсэн нь бусад ихэнх онуудад нь дандаа алдагдaltaй байсан. Өөрөөр хэлбэл төлбөрийн тэнцлийн асуудал байгаа байхгүй тий. Энэний одоо гол үр дүн. Дээрээс нь бас инфляц. Тэгэхээр инфляцийг одоо жилд нэг оронтой тоонд байлгана гэдээ бараг л бас л одоо 7-8 жил болж байна. Жил болгоно тий. Гэтэл бол яг бодит байдал дээрээ болохоор зэрэг 10% болчдөг. Тийм. Тэгэхээр чинь манай мөнгөний ханш бол нөгөө одоо жишээ нь хятадд инфляц чинь ерөөсө 3% хүрэхгүй тийм үү. Өндөр хөгжсөн орнуудад Америкт гэх юм бол 1-2% гэдэг ийм байхаар манад 10 хэдэн хувь байхаар зэрэг бол манай ханш бол ингээд сархаас сулрахаас өөр арга байх болж байгаа байхгүй. Тэгэхээр энэ нь бол мөнгөний бодлогоор мэдээж инфляцаа одоо яг зорилтуулгаад бодлогыг хэрэгжүүлнэ. Гэхдээ дан ганц мөнгөний бодлогоор бас энэ шийдэгдэхгүй. Төсвийн бодлого энэ хоёр чинь хорилсон тий одоо үйлчлэл уялдаа нь ямар байгаа вэ гэдгээс бас их хамаарна. Тэгээд бодлого нь аль нь илүү бас эдийн засагт дамгаалж явж гин тэгээд тэрнээсээ үүдээд тийм үү яаж энэ инфляцийг шийдэх үү тий одоо өрийн удирдлагын одоо арга хэрэгслийг ашиглах юм уу одоо энэ тий бодлогын шийдвэрүүдэд зөв гаргах хэрэгтэй юм л да. Тэгэхгүй болохоор ханшийн асуудал бол бас ингээл яригдал юм. За төгрөгийн ханш бол харьцангуй инфляц бол харьцангуй тогтвортой байгаа даа тийм. Тэгээ энэ бол инфляцаас одоо жоохон нэг хямралын шинж ч юм уу эдийн засгийн хөрөнгө жоохон зогсон удаашрсан байдалтай байгаа болохоор юм байгаа даа. Хэрвээ ингээд хөрөнгө оруулалт орчин сайжраад цаашаа дахиад ингээд импорт нэмэгдээд ирэх юм бол бас л яг адилхан нэг валютын ханшны асуудал гараад ирнэ л дээ. Яг л хүссэн үсэг гараад ирнэ. Яг нэг сайн тал нь одоо нэг өмнө нэг 4-5 жил орчим мөнгөний бодлого төсвийн бодлого хоёр жоохон хоорондоо холилдоод хөгжлийн банк хажууд нь гарч ирээд тэгээд мөнгө нийлүүлээд тэгээд 8% хэрэгжүүлээд 8%-ийг дандаа Монгол банкнаас засгийн газар шиг ингэж гаргаад иймэрхүү байдлаар жоох юм холилдсон байдал болсон л да. Одоо бол
сайн тал нь арай жоохон сахилгууд юу нь ялгараад хоорондоо арай жоохон бие даасан болж байна. Гэхдээ яг энэ ханштай холбоотой асуудал бол Монгол улсын юунаас бол ойрын үед би салахгүй гэж бодож байна л да. Яагаад гэвэл түрүүн бусдад урдж байна. Бид нар өөрсдөө юм үйлдвэрлэгч доллар олдог эдийн засгтай биш болохоор тэр зөвхөн нөгөө түүхийд зарж байгаа юунаас хамаардаг орлого нь. Тэгэхээр эн чинь нэг үе өснө буурна. Яг энд нь таарсан бодлого явуулж чадахгүй бол ханш бол байнгын нэг юм савлах магадлалтай. Тэрэн дээр нь улс төрийн тоглоомоор хүчээр барьж байгаа тавьдаг ч юм уу. Өнгөрсөн жилийн тэр ханштай холбоотой асуудлуудаас яг улс төрийн шийдлээс болсон шүү дээ. Ихэнх нь бас хамаагүй барьж агаад гэнтхэн буруу мэдээлэл хийдэг ч ямар нэгэн байдлаар ингээд буруу менежмент хийсэнтэй холбоотой. Тэгэхээр энэ дээр жоохон урт хугацааны бодлого хэрэгтэй байна л да. Нэгдүгээр дотоодын үйлдвэрлэл гэж байгаа тийм том үйлдвэрлэлээс бас битгий андуурасаа гэж бодоод ямар нэгэн байдлаар орлого олох тийм дотоодын эдийн засгийн чадвархаас яаж болох. Хоёрдугаарт нь ханштай холбоотой судлаач төрнөөс ярьдаг л да. Тийм капиталын урсгалыг одоо доллар гадаад валютад орж гарч байгаа урсгал дээр ямар нэгэн байдлаар хяналт тавих хэрэгтэй гэсэн нэг юм арга зам бас яригддаг л да. Тэгжиж жижигхэн улс тэсгүй бол тэр чөлөөтэй байгаад их юм бол жижигхэн улс ч юм бол зөвхөн жижигхэн салхинд л ингэж намраад байна. Намрихаараа бизнесээ татчихундгаагаад ингэж тэгшүүш байдал үүсгээд байна л гэсэн. Тэгэхээр энэ яг богино хугацааны шийдвэр шийдэх боломжгүй байгаад байгаа маа. Жохон дунд болгон урт хугацааны бодлого явуулах хэрэгтэй. 2018 оны төсвийн төслийг одоо энэ үүрэг гүйцэтгэх засгийн газар боловсруулаад, сангийн яам боловсруулаад хилцүүлнэ. Дараагийн засгийн газар одоо өөрсдийн биш хүний боловсруулсан төсвийг л одоо батлуулаад тэрийг хэрэгжүүлээд явах нь л дээ. Тэгэхээр нэг одоо үлдэх хүнээр ачаа бүт татвал гэж үг байдаг шүү дээ. Энэ асуудлын хүрээнд л энэ асуудлыг хөндөж байна л да. Дараагийн засгийн газар гарч ирээд энэ чинь өмнөх засгийн газрын үед үүрэг гүйцэтгэж байхдаа л ингэж хийж өгсөн шүү дээ. Улсыг хурл баталсан шүү дээ. Тэгээ асуудал бол биднэрт хамаагүй гэдэг чинь холдуулах нэмэхүү эрсдлийг ер нь гарна гэж та тооцоолж байна. Яах вэ? За энэ айгүй нэлээд тийм улс төрийн тийм ээ шинжтэй асуудал та. Тэгэхээр орж байгаа боловч бас ер нь бол яг тэрнтэй л холбоотой. Тэгээд нэгдүгээр яг нэг одоо үндсэндээ бол засгийн газраа байгуулж байгаа цаана байгаа олон хол бол нэг л одоо тийм ээ улс төрийн хүчин байна шүү дээ тийм үү. Тэгэхээр одоо энэ өөр нэг хин нэгэн одоо энэ бодлогыг боловсруулсан гэдэг уг нь бол тийм нөхцөл гармааргүй юм шиг харагдаад байгаа юм тийм. Хоёрдугаарт бол нэг нь л төсвийн хууль гээд их хурлаас тийм ээ ард иргэдийн төлөөлөл болсон байгууллага нь батлаад өгсөн юм чинь засгийн газар минийх чинийх гэж бол ярих шаардлага уг нь байхгүй л тийм. Хууль шүү дээ тийм ээ. Нэг тухайн жилийн одоо 2018 оны төсвийн тухай хууль олгосон ингээ баталчихж байгаа шүү дээ. Тэгэхээр тэрийг засгийн газар бол хэрэгжүүлэх л үүрэгтэй шүү дээ. Та юу шаарч байгаа? Энэ дээр төсвийг бас их ажлын цаг хугацааны хайчин дээр л баталж байгаа. Тий. Хууль баталчихж байгаа. Яг зүгээр ингээд өмнөх туршлагаас хараад байгаа аргаа урангуудаа ерхий сайд нь эн чинь сайн ярих юм бол өмнөх засгийн шийдвэрчтэй гэсэн байдлаар хийдэг учраас бултах байдалтай байдаг л да. Гэхдээ бид нар ямар өнцгөр харах хэрэгтэй вэ гэхээр нэгдүгээр хууль ийм байх ёсгүй нь зөвхөн улс төрчийн соёлын асуудал байгаа юм л да. Дээр нь одоогийн энэ бужигнуу тогтвортой байна уу, тогтворгүй байна уу энэ бол бидний сонгосон ардын намын засгийн газар цаана ардын нам байгаа. Тэр институц байгаа. Тэр ардын намтал хариуцлагын тооцох хэрэгтэй болно. Ерхий сайд нь хэрэг буруу юм ярьж ивэл тэр ардын намын хариуцлагын асуудал тэр нь тооцох хэрэгтэй байна. Тэгэхээр яг энэ ерхий засаг барьж байгаа тэр эрхвэр хүчнтэй бид нар бас ярилцлага ярих хэрэгтэй гэж байна. Олон улсын валютын сангта хийж байгаа тэр 3 дахь шатны хилцээрийн явцыг одоо зогссон байдлыг засгийн газар огцорсонтой холбож бас их олон нийт ойлгож байна л да. Тийм мэдээллийг бас өгөөд авах шиг байна. Нөгөө нэг шалтгаан гэх юм бол энэ төсвийн сахилгаваттай холбоотой асуудал байгаа болов уу гэж хүүхдийн мөнгийг олгосон асуудал байна. Засгийн газар одоо энэ огцорсон засгийн газрын асуудал бас энд байгаа болов уу гэж та бүхэнд ямар мэдээлэл байна энэ талаар? Чи одоо өөртөө чи адилхан л мэдээлэлтэй байна л да. Яг одоо бодит байдалд юу болоод байгаа сайн мэдэхгүй байна тийм аа. Гэхдээ бол засгийн газар огцорсон асуудал бас байж магадгүй. Ер нь бол бүр одоо цаад өндөр сур гэдээ үзэх юм бол анхнаасаа хийсэн гэрээ тийм ээ гэрээ байгаа тийм үү олон улсын валютын сантай. Тэгэхээр тэнд хүлээсэн үүрэг гэж байгаа. Одоо бид нар зээл авч байгаа гэдэг үгнээс. Тэгэхээр тэр үүргээ хэрэгжүүлж байгаа үгүйтэй л холбоотой байх гэж би бол илүү үзэж байна. Тэрнээс биш яг хуу нэгэнт тийм ээ Монгол улсын засгийн газартаа л одоо гэрээ хэлцээр хийгээд л ингээд л одоо энэ stand by-ийн нэг төрлийн хөтөлбөр эхлүүлсэн. Тэгэхээр тэр засаг нь яг хуу солигдож байхад бол би бол тэрийг нэг том проблем гэж харахгүй байна. Дараагийн засаг нь өмнө хийсэн гэрээнийхээ үргийг хэрэгжүүлээ явах юм бол энэ дээр бол тийм тэгэхээр нэг асуудал гарахгүй байх. Тэгэхээр зэрэг хууль одоо төсвийн хуулиа зөрчсөн гэсэн эсвэл одоо тэр анхнаасаа байгуулсан тийм ээ одоо гэрээний одоо үүргээ бас хэрэгжүүлээ гэсэн юмнууд л байгаа юм болов уу гэж тааж штэ тий. Тэрнээс яг бодиттой мэдээлэл болно байх.
Тань мэдээлэл. Энд дээр засгийн газар огцорсонтой тэгж тайлбарлаад байгаа. Гэхдээ тэрнтэй холбоотой байх ёсгүй. Чи Монгол улсын засгийн газартай харьцаж байгаа цаана инкод гэж юм байна уу, эрдэнэт гэж юм байна, ямар ч хамаарал байхгүй, байх ёсгүй, байхгүй байх гэж бодож байна. Зүгээр яхаа түрүүн би бас дурдсан энэ олон улсын валютын сангийн хөтөлбөрт ороход Монгол улс маш итгэлгүйгээр дотоод улс төрийн зөрчилтөөр тийм яг улс орны гарцсан нэг энэ мөн хэсгээр эргэлзээтэйгээр орсон. Өөрөөр хэлбэл улс орны яг ингээд гарах ёстой гарцаас давсан хувийн улс төрийн бүлэглэлийн эрх ашигуй тэрэн дээр тийм ажиглаад тахтал зөндөө юм тэмцэл явагдсан л та. Одоо ч гэсэн тэр тэмцэл яваад байна гэж ойлгоод байна. Өөрөөр хэлбэл тэр цаана яг тэр олон улсын валютын санг байлахгүй хүсэлтэй тийм бүлэглэл бас байж болно. Тэрнээсээ хамаарат яг энэ ялангуяа нүүрс нөөсөөд ингээд мөнгө болоод болчих юм санагдсан бол олон улсын валютын санг болчихсон орч юм шигтэй. Тэгээ яг тэр гэрээний дагуу хийх ёстой зүйлээ тууштайгаар яг итгэл үнэмштэйгээр хийхгүй ч юм уу, жоохон хойш нь суух ч юм уу, иймэрхүү асуудал гарсан юм бол гэсэн таамаг байна л д. Түүнээс биш засгийн огцорчлоо тэгэхээр одоо удаашрна гэсэн юм бол хизээч байхгүй л ялангуяа ийм том байгууллага бүхэл бүтэн улстай гэрээ хийж байгаа гэсэн. Олон улсын валютын сангийн өргөтгсөн санхүүжилтийн хөтөлбөрийн 7 төрлийн татварын асуудал байна. За 6 төрлийн татвар нь эх оны эхнээс эхлээд хэрэгжиж эхэлнэ л дээ. Тэгэхээр ард иргэдийн аж ахуй нэгжүүдийн яг нуруун дээр халаасанд нь мэдрэгдээд эхэлнэ. Тэр үед магадгүй одоо хавар жагсаал цуглаан гарахыг үүсэхгүй асуудал хүндэрнэ. Олон улсын валютын сангийн хөтөлбөр зогсвол ямар нөлөө үзүүлэх вэ? Та эрсдлийг нь юу ч харж байна? Эсвэл асуудалгүй юм? Одоо тэр олон улсын валютын сангийн хөтөлбөр зогсвол ямар үрдэн гарах, ямар эрсдэл нь бол бүхэн тодорхой байгаа шүү дээ. Тийм ээ? Одоо грек шиг болох уугүй юу гэсэн л юм зүйл тийм үү. Манайд хэрвээ валютын сантаа энэ одоо хийсэн грэгээ хэрэгжүүлж чадахгүй ингээд зогсоод туслагдах юм бол тэрнийг даад орж ирэх нөгөө бусад хандлагч улс орнуудын тийм ээ одоо зээлүүд бас л одоо ойлгомжтой бас тийм орж ирэхгүй л ах асуудал гарах гэдэг шүү дээ. Тийм. Тэгэхээр аль болохоор одоо яг энэ гэрээнийхээ үргээ хэрэгжүүлээд тийм ээ тэрнийхээ дагуу үйл ажиллагаа явуулаад тэгээд тэрний энэ гэрээн дээр тулгуурлаад цаашаа бусад Япон, Солонгос тийм бусад орнуудаас орж ирэх гэж байгаа 5 тэрбум орчим тийм ээ гэжсэн тийм үү долларын энэ санхүүжилтээ аваад ингээд яваад 2022 он хүртэл тийм ээ энэ эдийн засгааныг дампуурлаа зарлахгүйгээр байж ич хөрөнгө оруулагт татах тухай ярихаас биш тэр дефолт зарлагтчвал нөгөө гадны хөрөнгө оруулалт бидний мөрөөдөд байгаа зүйл чинь ерөөсөө орж ирэхгүй шүү дээ. Тэгээ нэг намаас засаг байгуулагдаж байгаа учраас бодлого доктортой холбоотой тэр асуудлаас бас хэлээд байгаа юм л та тийм. Тэгж л одоо хүсэж байна. Хүлээж байна. Ханш асуудал ярьж байна бид бас засгийн газрын одоо энэ байгууллагын асуудал энэ төсөв мөнгө хилцэж байгаа энэ хилцэх асуудал ингээд намрын цагийн асуудал. Судлаачид ингээд төсвийн тал дээр өөрсдийнхөө ингээд байр сууриа судалгаагаа ингээд хилдгэлтэй. Төсөв яг ингээд зохиогдоод хилцүүлгийн төвшөнд явж байхад парламент дээр явж байгаа тухайн үед нь та бүхний дуу хоолойг авч ирсэн тийм нааштай юм байдгүй юм. Судлаачид бол тогтмол хилдгэлтэй хэвлэл мэдээллийн хэрэгслээр дамжуулаач тэр эсвэл одоо албан бус байдлаар энэ уулзаж мэдээлэлээр өгдөг сангийн яам төсөв боловсруулах явцад нь тийм солилцох юм байна. За яг би одоо цэвэр судлаач судалгааны байгууллага төлөөлөл яг ажиллаж байсан болохоор яг сайн нарийн мэдэхгүй нь гэхдээ миний мэдэх зөв 92-ны туршлагаар бол тийм байхгүй. Ер нь угаасаа бидний хамгийн том алдаа бол монголчууд одоо судалгаа байлаач зөндөө судалгаа бас хийцэн байгаад байна шүү дээ. Судалгаа байлаач тэрийг уншдаггүй, уншиж мэддэггүй, уншихыг хүсдэггүй. Өөрөөр хэлбэл мэрэгжлийн биш гэдэг чинь тэр байгаа даа. Арай жоохон мэрэгжлийн хүн бол тэр судалгаанд юу гэж хараад сонсоод ойлгох байхгүй. Мэрэгжлийн биш хүмүүс ч ойлгохгүй зөвхөн улс төрийн эрх ашигаараа ч бүлэглэлийн юугаар ингээд түрээ төрсэн байдлаар шийдээд байгаа болохоор нөгөө мэрэгжлийн дуу хоолойгоо дараад байгаа юм л та. Өөрөөр хэлбэл тэр судалгаануудыг үзэх, сонсох, ашиглах тийм юу байхгүй. Сонирхол байхгүй байдаг. Улс төрийн сонирхол эсвэл мэдлэг нь байхгүй байдаг. Тийм болохоор нөгөө судлаач чинь тэнд бас сайн муу ч ялгархгүй ингээд бүгдээрээ ингээд байгаад байгаа. Яг үндэ хэлэхэд бас сайн муу байгаа ч зөв буруу байгаад. Тэрийг ингээд ялгаж чадахгүй байгаа. Тэгээ ашиглахгүй байна л гэсэн. Гишүүд бол дор юм асуудаг л байх л да. Гэхдээ яг тийм бодтойгоор тийм юуны зорилгоор биш. Үүдгийн судлаачд яг ашиглах зорилгоор биш гэж бодож байна. Яг хоо төсөв хилцүүлж явах үед бол нөгөө улс төрийн намынхаа хүрээнд өөрсдийнхээ чиглэлийн судлаачтай тийм ээ одоо ингээд дуудаад их хурлын гишүүд нь ч юм тэгээд ингээд дүн шинжилгээ хийлгээд санал авах тийм юм бол явагдаад байдаг. Тэрнээс одоо яг би даасан судалгааны байгууллага юм уу эсвэл бүр яг одоо энэ төсөвтөн зөвлөгөө өгөх тийм эрдэмтний зөвлөл ингээд албан ёсны ийм үйл ажиллагаа бол байхгүй шүү дээ тийм. Тэрнээс одоо яг нэг альбан босч юм шиг яг нэг тийм ажлын хэсэг байгуулаад тэгэл санал бодлын сонсчоод тэгээд дараа нь яг их хурлын хилцүүлгэн дээрээ тэрийг ашигладаг уу юу бас сайн мэд. Эсвэл хуваарь асуух ч юм уу тиймэрхүү бодлоо зөөхөөд л да. Гэхдээ яг тэрийг нөгөө магадгүй нэг дахиад яхад яг тэрнийг нь дагуу мэрэгжлийнхэн дагуу ингээд санал хэлэхгүй байж болно л да. Яг нэг улс төрийн сонирхлоороо тэрийг ашиглаж тиймэрхүү байж болно.
Яагаад ингэж асууж байна вэ гэхээр улсын хурлын чуулган дээр төсөв хэлцгээд тэр 200-300 хуудас төсвийн төслийг уншаад нэг бүрчлэн ярьж байгаа гишүүд хэд вэ гэхээр их тоотой харагддаг л. Яагаад тэгэхээр энэ асуудал нь улс орны бас 1 жилийн бодлогын асуудал хэрэгжиж байгаа учраас их хөнгөн хуумга хандаад байна гэдгийг одоо судлаачид тэр үзэгчид ч гэсэн өөрсдөө бас гадралдаг хардаг болчиход байна. 76 тойрогт одоо улсын хурлын гишүүд төлөөлж ажиллаж байгаа учраас энэ оны төсөв, эх оны одоо төсвийг хилцгээд бас тойрог бүрлүүгээ одоо мөнгө татчих вэ гэдэг юм асуулт байгаа учраас л судалгаа хэрэгтэй юм байна. Ер нь судлааг сонсдог, төсвөн тэгж боловсруулагддаг, батлагддаг байгаасаа гэдэг асуулыг бас асуугаад хөндөд хэлцээд байгаа. Гэхдээ энэ дээр судалгаа хэрэгтэй. Дээрээс нь бас юу хэрэгтэй вэ гэхээр тэр тойрог бүрлүүгээ гэдэг чинь уг нь бол тэр чинь бас тодорхой нам гэдэг тодорхой байгууллагын институт байгаа шүү дээ. Тэгээд тэн дээрээ бодлого боловсруулчихсан. Мөрийн хөтөлбөр хэрэгжүүлэхээс таа. Тийм. Тэгээд тэр нь засгийн газрын мөрийн хөтөлбөр бодлого болоо явж байгаа. Тэгэхээр зэрэг өөр өөрийн тойрог дээр одоо жишээ нь тодорхой мөнгө байршуулах гэдэг гэдэг бол одоо бас л ёсортхуунгул гэж би хэлэх гээд байна л да. Намынхаа нэгэнд боловсруулсан бодлогынхаа дагуу явах юм бол бас энэ асуудал шийдэгдмээр юм шиг санагдаад байдаг байхгүй юу? Тэрнээс бүхэл бүтэн 4 жилийн бодлого боловсруулчаад тэгээ 1 жилийн төсөв ярихаараа зэрэг бүр өөр юм яриад ээж бол уг нь болохгүй шүү дээ. Харамсалтай тэр нөгөө намынх нь бодлого байхгүй, нэгдсэн улсынх нь бодлого байхгүй болохоор гишүүн хүн өөрийнхөө сонгогдсон 20 айлынхаа байшингийн дээврийг засах тухай болдог ш. Тэгжээж л дараагийн юм. Гэхдээ бодлогоо баталсан, их хурлаар баталсан бодлого байгаа байхгүй 4 жилийн мөрөөдөл. Тэгээд тэр бодлогоо л дагах хэрэгтэй байхгүй. Тэрнийхээ дагуу тэр нь тэгэхээр хамгийн гол нь тэр бодлого нь нөгөө амьд биш гэдэг нь нөгөө нийгэмд байгаа проблемда илүү их одоо тийм ээ одоо тулгуурласан тэрийгэ шийдэхийн төлөө байх гэдэг дээр бас илүү анхаарах хэрэгтэй л гэсэн үг л дээ. Дээрэс нь амьд байсан ч гэсэн ерөөсөө бидний бас нэг зуршил болох хэрэгтэй зүйл бол хууль байх юм бол тэрийг хэрэгжүүлэх хэрэгтэй гэдэг ингээд бүр толгойд тархинд суух хэрэгтэй. Амьд биш гэдэг нь тэр бодлогон шат дараатаа мөнгө нь ард нь төсөвлөгдсөн, тооцоологдсон. Тэр нь олон нийтэд одоо ил тод тэрийг хэлээд байна. Дараалттай байх хэрэгтэй. Дараалтаа одоо багш нарын цалин байлаа гэхэд энэ жил биш 2 жилийн дараа нэмнэгээ тодорхой. Яг л энэ жил боломж авах. Түүнээс ингээд бүх ингээд тунхах гэм байдалтай мөрөөдлийн жагсаалт бичсэн байгийн бодлого байгаад байна Монголд. Тэрийг бодлогын баримтчиг гэж андуураад байна. Яг тодорхой юу юмэр. Тэгээ бид нар хүртэл юу хийж байгааг мэдмээр байна л да. Тэгэх юм бол төсөв хэлцэж амархан болно. Эргээд ойлгуулахад барыг улс төр хийх амархан болмоор байна. Эргээд багш нарын цалин энэ жил нэмэхгүй уучлаарай гэд хэлчихвүз улс төрч хэрэгтэй байна л да. Нэг хэсэг засгийн газар бол одоо инфляцтайгаа уялдуул цалин нэмнэ гэж би зарлцдаг байсан. За инфляц ямар авах юм байна? За 10% нэмэгдэх юм байна гэдэг ч юм уу юм тооцоо авдаг байсан. Тэтгэврт тэтгэмжийг. Одоо ингээд нүүрсний үн энэ онд өсөж байна. Одоо мөнхөд үргэлжлэх юм шиг одоо хаанаач бол санаж болохоор ийм асуудал нүүрс бас богино хугацааны өсөлтийг бол судлаачид хэлээд эхэллээ. Зах зээл ч гэсэн бас харуулж байна. Ирэх онд ямар ухыг одоо хэлж мэдэхгүй. Тэгэхээр төсөвт бол одоо гол орлого оруулж ирж байгаа нь хар алтууд одоо нүүрс боловч манай экспортын бүтцийг аваад үзэхээр дуул урхагаас их давмгаа хамаардаг. Тэгэхээр цаашдаа одоо төсвийн орлогоо нэмэгдүүлэхийн тулд энэ нэмэн үртэг шингээ их үйлдвэрлэгч байх асуудал хүндэглэдэг байна л да. Ойрын хугацаанд одоо энэ 2020 он хүртэлх хугацаанд монголчуудад ер нь эдийн засгийн хувьд ямар тийм өөрчлөлт гарах боломж байна вэ? Нэг нам уулан давмгаа байна. Бодлогыг тогтвортой авч явж болохоор байна. Асуудлыг шийдэж нэг талдаа гаргаж болохоор энэ улс төрийн нөхцөл байдал үүссэн байна л да. Тийм бид нарт бол яг одоо тийм боломжууд бол олон байна тийм. Улуурхай маш их баялаг байна. Тэр баялагаа ашиглаад ч гэсэн тэндээсээ олсон орлогоороо боловсруулах үйлдвэрээ хөгжүүлээд явах тийм одоо юу боломж бол байна. Байгаад байдаг. Зөвхөн түүнийг ашиглаж хэрэгжүүлэх тал дээр л одоо асуудлууд байгаад байгаа шүү дээ. Тэгэхээр зэрэг манайх бол жижиг эдийн засаг, нээлттэй эдийн засаг, уулуурхайн баялаг тийм ээ одоо салбар нь одоо дотоодын нийт бүтээгдэхүүндээ бас нэлээд давмгай байр суурь эзэлдэг ийм эдийн засаг. Тэгэхээр төсвийн хувьд ч бай, ер нь эдийн засгийн өсөлтийн хувьд ийм савлах магадлал их өндөр, эрсдэл өндөр байхгүй юу. Өөрөөр хэлбэл бидний нөлөөлж чадахгүй тэр нөгөө дэлхийн зах зээлийн үн гэж нэрлэдэг шүү дээ. Тэгэхээр энэ асуудлаа бид нар өөрсдөө бас ийм эрсдэл байгаа шүү. Тэгвэл энэ эрсдлээсээ яаж бид нар энэ эрсдлийг сааруулах вэ те? Энээс яаж хамгаалах вэ? Өөрөөр хэлбэл өөрөө өөрийгөө бас ингээд нэг аваа явцдаг. Ийм одоо байдал руу орохын тулд бол мэдээж танд түрүүн хэлсэн босруулах үйлдвэрийн салбараа л одоо хөгжүүлэх хэрэгтэй. Тэгэхээр энэ дээр чиглэсэн одоо яг бодлого шаардлагатай одоо тийм зүйлийг бол илүү их давмгаал ярмаар байна л да тийм ээ. Монголд үйлдвэрлэв гэсэн бүтээгдэхүүнүүдэд бид нар нэг дэлхийн зах зээл дээр гаргамаар байна шүү дээ тийм боломжууд байна шүү дээ. Би өнгөрсөн 7 хоног JICA-гийн нэг төслийн өрсөлдөөний бодлогыг хариуцж байгаа төслийн багийнхан ирээд бид одоо манай одоо танхимтай уулзлаа л да. Тэгээд ярьж байгаад хэлж байгаа байхгүй.
Монгол хүн ч одоо дэлхийд айхуугаараа нэгд ордог үсттэйг энийгээд байгаа. Тэгээд би харин хэлэх үг болцоо. Харин тийм ээ одоо бид нар тэрийг баялаг болгож сайхан одоо баялаг болгож өөрсөндөө тийм ээ одоо болгох одоо бүтээмж болтой байлгах дээр л ажиллах хэрэгтэй байна да, ажиллаж байгаа гэсэн. Одоо бас ичмээр л байгаа байхгүй юу тий. Гэтэл Япон хүн бол тий нэгдүгээрт айхуугаараа ордоггүй гэсэн цаана бас тэр юм гэтэл амьдрал нь бол дэлхийд тийм ээ одоо хамгийн өндөр хүч орнд л явж байгаа шүү дээ гэл. Бодтойгоор харъя л да тийм 20 он хүртэл 25 он хүртэл ямар за 20 он их барьж байгаа Монголоор энэ ном хийх нь 1 жил өнгөрчлөө. Зүгээр яхаа уг нь бол одоо 5-6 жилийн өмнөхтэй харьцуулах юм бол Монгол улсын ерөнхий бизнесийн орчин, эдийн засгийн өсөх орчин бол сайжирсан баггүй. Хүмүүсийн мэдээлэл сайжирсан, мэдлэг нь сайжирсан, улс төрийн болон эдийн засгийн бизнесийн бүх чадвар сайжирсан. Тийм болохоор жижиг зарим бизнесүүд ингээд гадагшаа гараад байгаа үстэй. Шинэ бүтээгдэхүүн гараад байгаа. Гэхдээ яг одоогийн энэ төрийн засаглаж байгаа улс төрийн нөхцөл байдал, улс төрчдийн чадвар, яг сайн диж байгаа хүмүүсийн чадвар, энэ их барьж байгаа намуудын чадварыг харах юм бол бид нар тийм дөрөвтэй өөрчлөлт гарах боломжгүй 20 он болтол. Харин зүгээр яг одоогийнхоо эдийн засгийн орчингоо сайхан арай жоох эрүүлжүүлээд улсын валютын сантайгаа нэгэн ажиллая гэсэн бол ажилласан шиг ажиллаад орчингоо эрүүлжүүлээд эдийн засгийн өсөлтийн 4-5% та хадгалаад 4-8% та хадгалаад ингээд 20 он руу орчих юм бол зөв дээд амжилт болно гэсэн хүлээлт байна л да. Эдийн засгийн шинэ бүтц бол энд үүсгэж бол амжихгүй. Ятгана тэр нэг 5 дахь захлаас станц ч юм ганц нэг тиймэрхүү төслөө явуулаасаа төмөр зам хоёроо эдийн засгийн бүтцийн хувьд бол уулархаад ахаас ямар ч арга байхгүй. Харин зөв орж ирсэн мөнгөө та тэр өнөөдөр ярьсан шиг арай зөв зүйл рүүгээ зарцуулаад иймэрхүү байдлаар ингээд нэг эрүүлжихэл шат олоосоо гэж бодож байна. Түүнээс дөрөвтэй өөрчлөлт гарна гэж бодохгүй байна. Тэгэхээр тэр эрүүлжих шат гэхээр бид нар одоо жишээ нь нөгөө бизнесийн шинэ бизнес инновацийг нэвтрүүлэх гэдэг энэ дээр нэг судалгаа яг Японуудад явж байгаа юм. Юу гэж ярьж байна гэхээр те танаад өштэй ингээд жишээ нь ажил дурын парк, технологийн парк гэдэг маш олон юмуд эхлүүлсэн. Бид нар хамтдаа бид нар мэдлэг байна. Гэтэл танаад тэрийг хэрэгжүүлэх одоо тийм бүтэц систем байхгүй байна тий. Жишээлбэл одоо энэ инновацийн асуудлыг болохоор танаа боловсролын яам хариуцаа явж байгаа. Гэтэл ажилтны дөрвийн яам тэр ажилтны дөрвийн хариуцж байгаа яам чинь энэ дээр оролцохгүй болохоор яаж та нар хэрэгжүүлэх гээд байгаа юм бэ гэдэг. Үнэхээр яг л бодтой л асуудал тавьж байгаа юм. Тэгэхээр та нар хэрвээ энийг яг ажил болгоё гэх юм бол эхлээд та нар тэр системаа бүрдүүлэх хэрэгтэй зөв системаа тий. Тэрний дараа юм чинь ингээ аяндаа явна. Яг өнөөдөр бол ингээд үнэхээр танад юм хий гэхээр бол айгүй хүндрэлтэй байна л гэж хэлчихлээ. Тий. Тэгэхээр ингээд төсвийн асуудал яриад ирэхээр эргээд бүтээмжтэй холбоотой асуудал, урт хугацааны тогтвортой байх асуудал ингээд хөндөгдөж байна. Энэ нь бол одоо богино хугацаанд хийчих нэг засгийн газар гарч ирээд одоо хийчих асуудал биш гэдэг нь одоо өнгөрсөн хугацаанд өнөөдрийн дүн зургаас бас харагдаж байна гэдэг одоо судлаачдын төлөөл бас хэлж байна. Ингээд хүрэлцэн ирсэн эдийн засгч найдлаа. Эдийн засгч Ариуна танд баярлалаа. Та бүхний ажил үйлс амжилт хүсье. Төсвийн бүхний талаар ярилцсанд баярлалаа. Баярлалаа. Үзэгч та бүхэнд бид төсвийн сахилга батын хариуцлагын асуудлыг хөндөж хүргэлээ. Төсвийн орлого давж биелсэн үед тодтголоо хийж юу зарцуулах вэ гэдгээ зэхэж байгаа энэ цагт ор судлаачид бас энэ асуудлыг юу гэж харж байгаа гэдгийг та бүхэнд байр суурийг сонирхож үзүүллээ. Анхаарлаа тусна баярлалаа. Дэлгэрэнгүй мэдээлэл өгч за ярилцлага хэсэг ганцаадаа баярлалаа. 245 баярлалаа. За баярлалаа. Бидний өөрөө үзэгч та бүхэнд үргэлжлэн хүрч байна. Төсвийн орлого анх удаа түүхэндээ 859 томоохон цэцэрлэг барьцаар мөнгөөр давж биелчээд. Эхний ээлжинд 500 тэрбум төгрөгийг